За амралтын өдрийн мэнд төргий залуусаа. За өнөөдөр санал асуулга явуулаад мэдээж гол болон фаундын өсөл дээр эх 7 хоногийн тамир төлөвлөгөө оруулахар болсон. Тэгээд ерөнхий одоо чиглэл болон за ер нь хаанаас бас орж болохоор байна те. Тэр зоонуудыг хэдүүлээ хамтдаа ярилцаад за ер нь ямар боломжууд эх 7 хоногт гарч болох вэ гэдэг талаар бас ярилцгаая. За фаундын хувьд гэх юм бол том цаг буюу daily time frame дээр тавьж байгаад за бар гэнтэл дээр structure буюу бүтцийн эхлээд харчий. За swing low буюу одоо доод ханш нь бол энэ дээр, за дээд ханш бол энэ дээр тогтсон байна. Тэгэхээр бүтцийнхаа хувьд яг ингээ хараад үзэх юм бол ерөнхийдөө бол аптрендтэй бол явж байгаа. За энд хэсэг рейнжилж яваад дэшегээ дахиад ингээд ороод ирэх боломжтой гэсэн үг ер нь. За гэхдээ энэ дунд бас одоо үндсэн бүтц нь өөрөө аптрендтэй ийм том бүтц зохиогоод явж байгаа. За pullback-ийн хөдөлгөөн бол өөрөө нэлээд агрессив буюу ширүүн доошогоо гүнзгий ороод ирсэн учраас дараагийн импульс хөдөлгөөн маань нэлээд рейнж маягтай эхлээд орж ирж байна. За тэгээ энэ дунд бол дахиад нэг юм бүтэц хийгээд явж байгаа гэсэн. Энэ бол дунд цагийн бас нэг трейд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 4 цаг дээр тавиад харах юм бол дараагийн цагийн тайм фрейм рүү шилжүүлээд харъя хэдүүлээ. За тэгэхээр юу харагдаж байна вэ гэхээр энэ чинээс бар гантал бол хэдүүл ерөөсөө бүтцийг харна гэсэн үг. Civil structure харна гэсэн үг. За тэгэхээр энд эхний орой бол эвдэрсэн. За хоёр ёроол нь бол орой эвдэрснээр энд тогтсож байгаа. За одоогийн байдлаар бол энэ ёроолыг аваагүй байгаа гэсэн үг. Тэгэхээр нэгсэндээ үндсэн хөдөлгөөн орж ирлээ, pullback орж ирлээ, үндсэн хөдөлгөөн орж ирлээ. Энийний дараагийн pullback буюу засварын хөдөлгөөн нь одоохондоо дуусаагүй явж иж болно гэсэн үг. Pullback дотроо 2 waveтэй бас орж ирж болно гэсэн үг. Тэгэхээр энэний дараа дахиад ишээ өсөлт үзүүлэх бүрэн боломжтой. Одоогийн байдлаар энэ ёроол эвдрээгүй байгаа учраас фаундинг бол ер нь бол дэшег аптрендтэй өргөжлүүлээд харна гэсэн үг. За тэгэх юм бол одоо энэ чинээс юу харагдаж байна вэ гэхээр мэдээж бид нар хаана ямар liquidation zone байгаа. За аль ёроолыг одоо аваад өсөх боломжтой гэдэг талаараа харна. За дээрэс нь pivot татчих үзэн тийм үү. За pivot татчих үзлээ. Үндсэн тогтсон орой болон ёроол хоёрыг холбоо зурлаа. Бидний хувьд golden zone буюу 71 болон 78.6 80.6 гэсэн левелүүд дээр бол ханш маань бол энд зааж өгч гинөө. За эхний чек буюу шалгалтаар бол тестээр бол ирээд шалгасан. Гэхдээ одоо хоёр дахь wave орж ирж байна гэж үзэх юм бол энэ үргэлжлүүлээд доошогоо дахиад нэг хөдөлгөөн орж ирэх боломжтой болж байна гэсэн үг. За ийшээ орж ирэх бүрэн боломжтой болж. Энэ ёроолыг л эвдэхгүй байхтай бол ер нь бол хангалттай шүү дээ. Тэгэхээр өсөхөөс өмнө магадгүй энэ ёроолыг аваад за тэгээд үргэлжлээд дараагийн импульсийн хөдөлгөөн орж ирэх магадaltaй гэж би бол харж байна гэсэн үг. За ерөнхийдөө тэгвэл том цагийн тайм фрейм бол аптрендтэй явж байгаа юм байна. Daily time frame бол за daily time frame дотор 4 цагийн time frame бол мөн адил аптрендтэй явж байгаа юм байна. Гэхдээ 4 цагийн одоо энэ wave бол доошогоо 2 waveтэй буюу ингэж орж ирж байна. Тэгэхээр энэ ёроолыг авсны дараа өсөх юм байна гэдэг тамиг бол бид нар гаргаж байна гэсэн үг. За тэгвэл энэчнээс Japanese candle руу шилжүүлээд за тэгээд одоо бид нар дунд цаг дээр арилжна гэсэн үг. Бидний эхний таргет бол ямар ч энэ ёроол болчлоо шүү дээ, тийм. Тэгэхээр энийгээ одоо тэмдэглээд за энэ бол бидний хувьд юу болох вэ гэхээр sell side liquidation буюу одоо ёроол авалт болно гэсэн үг. За sell side талын liquidation-ыг авах магадлал өндөр гэсэн үг. За тэгвэл энэ дотроо бас дахиад нэг юм давлгаанд үсгэсэн structure бүтээц ингэ явж байгаа тийм үү. Тэгэхээр энэ 4 цаг дээр бол яг одоогийн байдлаар явж байгаа импульс хөдөлгөөний бүтц бол down trendтэй. Тэгэхээр бид нар доошогоо ёроол хүртэл дахиад down trend руу харна гэсэн үг. За энд ямар нэгэн шалгагдаагүй зон байна уугүй юу гэдээ хэдүүлээ харъя. За энэ дунд бол өсөлт үзүүлэхдээ 4 цагийн gap зоныг бол шалгасан байдалтай харагдаж байна. За 4 цагийн fair value gap. За энийг хараар. За энэ дэдэлт мөн адил энэ чэнэс gap зоноос унсан гэсэн үг. За ингэ шалгагдсан. За тэгэхээр одоо бидний хувьд дахиад бүр жижигүүлээд ингэ томруулаад харъя. За тэгэх юм бол доод ёроолоо бол авчихсан. За тэгээд энд байгаа gap зоныг бол нөхчихсөн. За ийм үзүүлэлттэй ингэ явж байна тийм үү. За тэгвэл одоо 1 цаг руу шилжүүлээд харъя. 1 цаг руу шилжүүлээд харахаар бидэрт хамгийн боломж зон гэх юм бол энэ чинээс ингэ харъя. Ингэж орж ирээд ингэж ихээр одоо ерөнхийдөө бол энэ дээд ёроол дээд орой болоо тогтчихж байна гэсэн үг.
За энэчнээс доошоо нэг хөдөлгөөн орж ирлээ. Pullback хөдөлгөөн орж ирлээ. Буцаад доошоо унах магадлал өндөр гэсэн үг. Тэгэхээр би энэ gap zone-оос буюу энэ одоо fair value gap-ыг шалгацсан өмнө хэдий шалгацсан байлаа ч гэсэн энэ оройгоо бас аваад явж магадгүй. Тэгэхээр иймэрхүү хөдөлгөөн орж ирээд өргөжлүүлээ дахиад доош гарах болж байна гэсэн үг. Тэгээд таргетны хувьд гэх юм бол доошоогоо sell side эхний ээлжний таргет бол энэ ёроол авалт руу байж болно. За тэг үргэлжлүүлээд бол энэчнээс нэг доошлох байхаа да. За тэг ерөнхийдөө хаа хүртэл хүрэхийг нь бол ерөнхийдөө Pibo татаад баримжаалчих бас болно. За тэгэхээр нэг за өсрээлний нэг 78.6 левел рүү орж ирэх магадaltaй тий. За ийшээгээ орж ирлээ гэж бодоход за тэгмүүд ийшээгээ орж ирлээ гэж бодоход бид нар ийшээгээ орж ирсний дараа үндсэн чиглэл буюу том цагийн тайм фрейм буюу daily. За тэгээ 4 цагийн одоо эн чинь 2 wave-тэй доошоо pullback орж ирж байгаа ч гэсэн үндсэн ёроол буюу одоо энэ swing ёроолоо бол аваагүй байгаа шүү дээ энэ дотлын ёроолыг. Энэ бол бидний хувьд бол swing low болчихж байгаа гэсэн үг. Хажиж байгаа за энд орж ирж байна. Swing low болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ swing low түвшнийг бол ахуулаагүй цагт бол энийг бол эвдрээгүй цагт бол бид нар дээшээ л харж явах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд ер нь бол эцсийн таргет бол нэг энэ 186 юм уу 186 500 хавцаар орж ирэх болоо да. Ер нь тэр хавцаар бол орж ирэх байх гэж бодож байна. За тэгээд орж ирснийхэн дараа бол бид нэр мэдээж дахиад бүтцийнхаа хөдөлгөөнийг анзаарж агаад shift хөдөлгөөн буюу одоо мөнгөний урсгал буюу том мөнгөтэй хүмүүсийн болон банкны захиалгуудын урсгалыг нь харж агаад захиалгуудын хэмжээг нь волюмыг нь харж агаад дээшээгээ shift хийсэн хөдөлгөөн орж ирж чадах юм бол бид нар энэ дээр QM модулыг үүсгэж агаад дээшээгээ buy арилжаанд орж болно гэсэн үг. Тэгэхээр ер нь эх 7 хоногт бол дээшээ болон доошоо гэж явах нь шүү дээ. Үндсэн эхлээд доошоо явж магадгүй эсвэл нэгтгэд дээшээ орж ирчээд хоёр дахь доошоо ороод гурав дахь дөрөв дэх дээшээ гарч ирээд тавтад дээшээгээ таагдчих болно гэсэн үг. За ер нь бол found-ийн дээр нэг юм төлөвлөлттэй байна гэсэн үг. За тэгээ эх 7 хоногийн мэдээний хувьд хэдүүлээ харах юм бол эх 7 хоног харьцангуй мэдээ гайгүй. Ягаад гэвэл өнгөрсөн 7 хоногт гарч болох бүхий л мэдээнүүд бол гарчихсан. За нэгд өдөр бол holiday буюу Мартин Лютер Кингийн одоо дурсгал зориулсан өдөр учраас одоо зах зээл ерөнхийдөө волюм багтай амрах юм байна. За тэгээ хоёр дахьд бол дөрөвдөд бол ажил хөдлийн мэдээ, тэгээ тавд дахь, тэгээ гурав дахьд бол ямар ч мэдээ байхгүй, хоёр дахьд ямар ч мэдээ байхгүй гэсэн үг. Тайван байх нь зах зээл маа тий. За голдны хувьд хэдүүлээ харъя. За голд бол ер нь бол бидний ер нь таргалж ирсэн лөө баг ирсэн. Гэхдээ би энэчнээс доошоо дахиад pullback ингэж орж ирэх болов гэсэн чинь үргэлжлээд дэш өссөн. За тэгэхээр энэчнээс одоо дараагийн хөдөлгөөнийг дахиад ер нь бол дээшээ л харж явах хэрэгтэй гэсэн үг. Доор байгаа буюу энд байгаа ёроол авалтыг бол ханш маань бол авчихсан. За баар дээр тавиад харъя те. Энд байгаа ёроолыг бол авчихсан. Одоо ер нь дээшээ байгаа энд дээр байгаа liquidation zone руу бол дайрах нь ойлгомжтой болоод ирж байна. За тэгвэл энэчнээс бид нар бүтцээ ажиглаад явна. Бүтцийн үед ерөнхийдөө зах зээл маань өөрөө яг daily time frame дээр бол дээшээ structure бүтээгээ яваад байгаа учраас бид нар 4 цаг руу шилжүүлж хагаад хаанаас орж болох боломжтой вэ гэдгийг харна гэсэн үг. Тэгэхээр одоо бидний хувьд swing 4 цагийн хувьд ёроол гэх юм бол энэ дээр байна. Орой энд дэвдэрсэн байна. За энэний өмнөх нь болохоор зэрэг энд дэвдрээд ёроолны тогтсон байна. Тэгээ би энэ pullback-ыг одоо нэг ингэсгээд ороод ирэх болов гэж бодсон. Тэгсэн чинь айгүй эрт наан эвдэрлэгээд гараад ирсэн. Тэгэхээр одоо магадгүй энэ pullback ч гэсэн ер нь тийм гүн одоо орж ирч чадахгүй болов даа л гэж бодож байна. Тэгээ ингээ хараад үзэхээр яаж нэг гэдэг. За бүтцийн үед ингэж гарч ирж байна тийм үү. За тэгээ line chart нэр бас нэг хараад үзье. Line chart нэр харахад бас нэг ингэж л гарч ирж байгаа. Окей тийм. Тэгэхээр одоогийн байдлаар бидний таргетлах ёроол бол энд гарч ирж байна. Тэгэхээр одоо энэ ёроолыг эвдлэхгүй л гэсэн үүднээс л харна гэсэн үг шүү дээ. Энийний доошогоо өмнө нь байгаа одоо жишээлбэл энэ лаанууд жишээлбэл бүгд ингэ шалгагдсан. Айгүй цэвэрхэн ямар ч имбаланс байхгүй, ямар ч inefficiency болон efficiency хөдөлгөөнүүд хийгээгүй. За дээрэс нь нэм нягт хөдөлгөөнтэй явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ доошогоо бол хамттай хөдөлгөөнийх орж ирэхгүй байхаа. За одоогийн байдлаар анзаар гэж байгаа ёроол гэх юм бол энд байна. За тэнгууд нэг цаг руу шилжүүлээд харангууд нэг зон гарч ирж байгаа. Нэг цаг дээр. Шалгагдаагүй зоноор харах юм бол дээшээ өслөө энд мангар pullback богинохоо орж ирсэн. Богинохон буюу short буюу нэг айгу наан тахта тийм гүнзгий орж ирлгүүгээр яг шалгах хэвээр зооноо шалгахгүйгээр дээшээ явцсан. Нэг юм үлдээсэн санагдаад байна надаа. Тэгээд одоо дээшээ гарч ирсэн. Одоо pullback хөдөлгөөн орж ирж байгаа. Энэ pullback маань үргэлжлээд доошогоо маа ийшээ орж ирээд ер нь бол бидний эцсийн доотлын ёроол энийг гэж харах хэрэгтэй гэсэн үг.
Тэгэхээр би голдон дээр бол ирэх 7 хоногийн төлөвлөгөө бол юу гэсэн төлөвлөгөөтэй байна вэ гэхээр хэрвээ магадгүй дээшээ гараад ирлээ гэж бодоход би үргэлжлүүлээ шорт дарна. Энэ чинь энэ хавцраас ч юм уу 1 цагийн gap зоныг үлдээсэн байна тийм үү. Тэгэхээр энэ чинээс магадгүй шорт дараад доошоо явуулаад энд байгаа ёроолыг ахуулаад за тэгээд энд шалгагдаагүй үлдээсэн gap zone болон order block зонуудыг бол тодорхойлж байгаад энэ чинээс бага арилжаан дарна гэсэн үг. Энэ чинээс үргэлжлүүлээд трендийн дагуу буюу ап трендийн дагуу арилжаа маань дэшегээ чиглэл рүү оройлгоо зүтгэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ өмнөх бүр одоо энэ орой гэсэн үг шүү дээ. Swing орой гэсэн үг. Тэгэхээр нэг эх 7 хоногт бас л found-ийн ялгаагүй эхлээд доош яваа тэгээд 2 дахь 3 таас нь дэшээ явах тийм төлөв анзаарэгдэж байгаа. За тэгээ ер нь бол алтыг энэс энэ хөдөлгөөнөөс бол нэг тэгж шорт хараад бол тийм энэ чинээс тэгж доош бол би бол явахгүй байх гэж бодож байна. Тэгээ дээрэс нь шинжээчд бол алтыг ер нь баг 2820 руу хүрнэ. Одоо өнгөрсөн жилийнхэн хай түвшнийг бол дахиад эвдэлнэ гэсэн тийм үлдэлттэй байгаа юм билэ. Тэгэхээр алт маань доошоо орж ирээд үргэлжлүүлээд дэшээ өсөн. Тэгээ бид нар бол үргэлж трендийнхаа дагуу арилжах хэрэгтэй байдаг учраас мэдээж тренд хаашаа байна бид нар тэр зүг рүү арилжна гэсэн үг. За тэгээ нэг цаг дээр gap zone болон оролтын цэгийг тодорхойлсон бол 15 болон 5 минут дээр entry zone буюу бид нар биржийн хөдөлгөөнүүдийг гаргаж ирээд волюмаа татж хараад за тэгээд арилжаанд оролцоход таатай тэр нөхцөл буюу тэр зон тэр үнийг бол тодорхойлж орно гэсэн үг. За тэгээ юм байна. Тэгээд ер нь эх 7 хоногийн эхний хэсэг бүлэгт бол голдыг доошоо гэж харсан илүү зүгээр байна гэсэн үг. Тэгээ энэ чинээс авагдах ёстой ёроолнууд гэх юм бол одоо 5 дахь өдөр бол энэ ёроолоо авчлаа. За тэгээд үргэлжлүүлээд 2 дахь 3 дахь энэ ёроолыг аваад доошоо орж ирээд за тэгээ энэ зоноос бол дахиад дэшээ аптрend рүү бол харах ийм боломж бүрдэж шүү залуусаа. Тэгээд эх 7 хоногийн арилжаанд нас амжилт хүсье. Robinhood Telegram-ыг дагаагүй бол бас дагаарай. IG сувгийг бас дагаарай. Утгагүй бас нэг том 25 оны эхний ямар нэгэн төлбөргүй хэлсэл зарлагдах гэж байгаа шүү залуусаа. Тэгээд амжилт хүсье.